Эцэг нь нас бархаасаа өмнө хүүгийнхэн өв залгамжилж эхлэх үеийг хуулиар тогтоологдог заншил бий. Балчир хүүхэд нь хуулийн дагуу бүх хөрөнгийн эзэн боловч тогтоосон тэр үеийг хүртэл итгэмжийн гардоор эрх мэдлгүй боломт байдаг. Үүний адилаар ертөнцийн эзэн биднийг өөрийнхөө эрхчлөөтэй хүүхдүүд болгох өдрийг тогтоожээ. Тэр өдрийг хүртэл бид дээрх маягаар хүн төрөлхтний зохиосон янз бүрийн үсэл суртлын дор буулжлагдж байлаа. Гэтэл ертөнцийн эзэн тогтоосон үедээ энэ дэлхийд нэгэн жирийн эмгтэйг ганц хүү Есүсээ төрүүлв. Тэр хүн бас еврей хуулийг дагах хэрэгтэй байлаа. Гэвч биднийг өөрөөсөө үрчлэн авч еврейчүүдэд тогтоож өгсөн үн эртний тэр хуулийг боолмит дагах үүргээс бүр мөсөн чөлөөлөхийг ертөнцийн эзэн хүссэнэ нэгэнд биелүүлж байна. Бид түүнээс ганц хүү Есүсийнх нь ариун сүнсийг аваад сэтгэл доглоход Аав минь, эцэг минь хэмээн түүнийг баяр жаргалтайгаар дууддаг. ертөнцийн эзэн та нарыг боолын байдлаас чөлөөлж өөрийн хүүгд болгосон учраас одоо та нар нэгэнд өв залгамжлах эрхтэй болжээ. Та нарын тэр өмч бол Авраамийн авах өмч мөн. Та нар ертөнцийн эзнийг мэдхээс өмнө түүнтэй огт холбоогүй элдвийн муу ёрын сүнс, худал бурхан хуурамч үзэл суртлыг шүтэж түүндээ боолмит захирагдаж байв. Харин ертөнцийн эзнийг мэдээд буюу ертөнцийн эзэн та нартай ойртоход тэр хэцүү байдлаасаа чөлөөлөгдлөө. Та нар одоо тэр хиндэж хэрэггүй элдвийн үзэл суртлын боол болохыг дахин хүсэж буй нь үнэхээр тоогүй яа. Тэгээд хуучин хуулийн дагуу өдөр, сар, цаг үлрэл, жилээр товлсон янз бүрийн баяр ёслолыг зайлшгүй тэмдэглэл болсон чинь их муу байна. Та бүхний төлөө зүтгэсэн минь талаар болжч магадгүй би сэтгэл шаналж байна. Нөхдөө, би өрд нь еврей хууль дүрмийг дагаж байснаа Есүс Христэд итгэсний дараа болов. Тэр хууль та нарт бас хамаагүй учраас энэ талаар бид хоорондоо адил болсон юм. Одоо ч гэсэн тэр үлийг бүү дагах түм. Та нар надад ямар ч муу юм хийгээгүй. Би өвчин тусаад таны нутагт удтал байж, Есүс Христийн тухай гайхамшигт үннийг тунхаглаж байлаа. Өвчтэй хүн бусдад тээртэй боловч та бүхэн намайг ад үзэж хөөсөнгүй. Харин ертөнцийн эзний ерөнхий босын элч юм уу? Есүс Христ өөрөө ирсэн мэтээр намайг хүндэтгэн хүлээж авсан. Та нар үнийг сайн санаж байгаа. Тэр үед та нар хэрэгтэй бол надад нүдэн өгөхөөс буцахгүй байв. Би үнийг чинь сайн санаж байна. Гэтэл одоо яава? Миний үгийг сонсоход хэр зэрэг их жаргалтай байсныг чинь би мэднэ. Гэтэл одоо сонсогч дургүй байдаг. Үннийг хэлсний минь төлөө одоо надад дайсан мэт хорсож байна уу? Есүс Христэд итгэдэг еврей бус хүмүүс хүртэл еврей хуулийг дагах хэрэгтэй гэж сургадаг хүмүүс та нарын хүндэтгэлийг олох гэж оролддог. Тэгээд та нарыг Есүс Христэд итгэгч нөхдөөс чинь салгах санаа өөрлөж ихэд хүндэтгэж буй төр үзүүлдэг. Энэ бол үнэхээр муу хэрэг мөн. Үүний оронд сайн санаатай хүмүүс та нарыг чин сэтгэлээсээ хүндлэвэл дээр хамт байхдаа би та нарыг үргэлж хүндэлж байлаа. Харин намайг үгүйд сайн санаатай бусад нөхөд минь та нарыг хүндэлвэл үнэхээр сайн хэрэг. Есүс Христийн тухай тунхаглахад минь та нар түүний замд орж миний хүүхдүүчийг болсон билээ. Харин одоо дахин тэр замаар баттай явуулахыг хүсэхдээ би та нарыг дахин төрүүлж байгаа мэт зовж байна. Би та нарын төлөө ихэд санаа зовж байгаа учир захаа бичснээс шууд очих нь дээрэ гэж бодож байна. Буруу замаасаа буцаж надад зэмдүүлэх шалтгаангүй болохыг чинь би бас хүснэ. Еврей хуулийг дагахыг хүсэгчтэй та нар дээр үд мөшөөгийн бичсэн сургаалыг сайн мэдэх ёстой. Тэр сургаалаас би иш татъя. Энэ явдал олон зуун жилийн өмнө болсон юм аа. Эхнэр нь хүүгд төрүүлэхгүй байсан учир Авраам түүнийхээ зарц нэмэгтэй Хагарыг авч хүү гаргуулв. Гэтэл чиний аваал эхнэр хүйсэр боловч та хоёрыг би төрсөн хүүтэй болгож өгнө гэж ертөнцийн эзэн Авраамд ам үчиг өгч тийгүү хоёр хүүтэй болсон байна. Боол эмэгтэй Хагар Авраамын эхнэр хоёр нь үлгэрлэвэс. Ертөнцийн эзэн ба хүн төрлөختний хооронд тогтоосон хоёр гэрээтэй адил. Тэр хоёрын нэгийг олон зуун жилийн өмнө Араби Синэ авлан дээр тогтоон зарлжээ. Израильчууд тэргүй хуучин гэрээг дагаж түүний боол мэт болсон учраас боол хүүг төрүүлсэн зарц Хагартай адил юм. Одоогийн Иерусалим хот бол тэрхүү хуучин хуулийг хүмүүсээр боол мэт сахиулагч юрэжүүдийн төв мөн. Эртний Иерусалим хот бол ертөнцийн эзнийг учраас түүнийг дахин шинжлэгдэж ер бусын байдалтай болгохт нь Иерусалим хот хэмээн нэрлэж байна. Энэ байдал нь төгс эрх чөлөөг илтгэн Есүс Христ бидэнд тийм эрх чөлөөг өгсөн учраас шинэ Иерусалим хот бидний жинхэнэ эх орон болно. Иймээс тэр шинэ хот үлгэрлэвээс Авраамийн хүүг төрүүлсэн анхны аваал эхнэртэй нь адил. Иймээс хүүгдгүй учир нөхөртөө гологдсон авгай нар үр хүүгдгүй авгаагаас хожим төрөх хүүгд нөхөртөө авгаан хүүгдээс хавгүй олон болох учир та нар баяр хөөртэй болно.
Үүнийг илтгэн одоо чанга хашаарх түн гэсэн зөвгнөлт үг олон зуун жилийн өмнөөс ертөнцийн эзний сургаалд бичигдсэн байдаг. Нөхдөө ертөнцийн эзэн дээрүүд Авраамийн хүйсэр авгаа хүүхэдтэй болгохоор амлаад Ясхахыг гаргуусныхаа адилаар та нарыг өөрийн хүүхэд болгохоор амлаад хэлснээ биелүүлв. Олон зуун жилийн тэртээ хагаараас төрсөн жирэмхүү Яшмэгэл ариун сүнслэг хүчээр дүрсэн Ясхахыг хэрхэн хавчиж хагасны адилаар одоогийн еврей хүмүүс ертөнцийн эзний ариун сүнсний хүчээр ер бусын амь олсон хүмүүсийг хавчиж байна. Үүнийг ойлгохын тулд ертөнцийн эзний сургаалыг дагагтун. Үүнд өв хөрөнгө таслахад боол авгаан хүү чөлөө тэгнэрийн хүүдээ хөрөнгийг хувааж авах ёсгүй. Тийм учраас боол авгаа болон түүний хүүг эндээс явуул гэж бичсэн ёсоор та нар тэр еврей хуулийг дагах гэсэн санаагаа бүр мөсөнд зайлуулах хэрэгтэй. Нөхдөө, бид боол авгаан хүүхэд биш. Бид чөлөө тэгнэрийн хүүхэд шиг болсон. Үүнийг сайн ойлгох тул.